Хөдлөх цогтойтой хамт бүжиглэхээс эхлээд өөрийн цоглог дуулал. За тэгээд хөвсгөр бүсгүүчүүдийн төлөөлөл хэмээх тодтгол дээр авиасыг гэж явах ингээд шуугуулад амжсан оролцогч бол 867% дугаартай сампл дондын долж юм. За түүний ээж бол Single Ladies 3 киноны Юан юмжийн дүрээр бидэн танигдсан. За яг тайцсан дээр бол ээж яхаа кино тоглолтыг дуулдаг хэсгээс дуусна нь яхаа харахгүй маш олон үзэгчдийг гайхшруулад амжсан билээ. Махлаг эмэгтэй гэхээрээ л тийм ингээл нэг тийм харплаж тийм нэг жоохон тийм баар сарам одоо бараан саарл тийм хөвсөмсөл тэгэл нэг тийм уянгын дуудуулаад ингээл суугаад ингээл байдаг гэж хүмүүс ойлгодог. Би бол энэ яцаагаад хөвсөр эмэгтэй одоо хөвсөр эмэгтэй гэж ярьдаг штэ. Тэнгүүд махлаг эмэгтэй бас ингээд бас халуухан байж чаддаг шүү тийм. Охтуудаа манай махлагуудаа манай хөвсөрүүдээ тийм бас ингээд амар тийм ичүүч өгөх юм зэрэгтэй шүний үнсэл тэгэл энэ дуу сонгосон. Doritos chips, амтад pepperoni, cheddar вислэгтэй Doritos burger, хацалт бүр. KFC